Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын дарга Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 5-р зүйлийн 56 заасныг үндэслэн Жамсрангийн Бямдорчийг хүний эрхийн үндэсний комиссийн даргаар томилуулахаар санал болгосныг хууль зүйн байнгын хороо 2016 оны 11-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль заасан журмын дагуу эрүүлсэн саналыг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцээд хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр Жамсрангийн Бямдорчийг хүний эрхийн үндэсний комиссийн даргаар томилох нь зүйтэй гэж үзсэн болно. Мөн Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд нийцүүлэн хүний эрхийн үндэсний комиссийн даргын үүрэгт ажиллаж чөлөөлөх тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж та бүхэнд тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хүний эрхийн үндэсний комиссийн даргаар томилуулахар санал болгосон нэр дэвшигчийн талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.